За сайхан зурч гэнэ үү та? Сайхан зурч байна. За энэ зам бол одоо нутгаар их сайхан зуншлагтай байх шиг байна шүү дээ. Тий. Сайхан зам болж байна. Өвөл сайн. Таны одоо нас өдөр хэд үвж байна? 80. 80 үвж байна. 80 хүрээ зид хатагс. Энэ ч одоо яг ямар нэртэй газар байна? Ховрын ихний жаргам. Зүүн тайгын ховрын ихний Ихний жаргам. жаргам. Энэ жарг гэдэг нь. Тэгэхээр би таны тухай бас сонссон юм аа. За дээшээгээ бол таны одоо шүтэж онголж ирсэн одоо сайхан мод байдаг. Тэнд байнгын одоо дахилга зан үйл хийж ирсэн гэж би одоо танаа олон дүгнээс одоо сонссон юм аа. Тэгээ та тэр талаараа одоо бас нэг ярихгүй юу? За энэ би өвөг хэсэгтэй залбирал шүтэнтэй усныг олд сууж байгаа. Суун цаламод байдаг. За тэрнийг тахидаг нацаг зайр надад 10 настай дүн хэлэл гэж өгч. Энэ мотог чи харж байгаарай. тэгэхээр би танаас одоо бага насны чинь түүхээс бас сонирхъя гэж бас их сонирхолтой түүхтэй юм байна. Та ч одоо баг сургуулаа болохоор Орос Монгол хоёрт одоо төгссөн тийм одоо сураг гардаг шүү дээ. Энд Монголын иргэн биш байдаг. Айна түндэн харьяа сагаан нураа загсан өрдөөр нэртэй сүүхэн хөгжөөд ажиллатай тийм юм. Удаа байгаад төгөөд энд би бодъёс. Пүрүгван тухайд дурдлаа. Тэгээ Пүрүгватай цуг одоо энэ нутгаар одоо бөөгийн талаас судалгаа хийгээд энэ хамт явж ирсэн. Пүрүгва. Тий пүрүг багштай хам яваад өртгийн хасад одоо юм судалж өртгийн хасад суусаа одоо пүрүг багшаас салаа хурж байна. Тэгсэн болоос нэг саасаа гэж байгаа. Мах идэвлээ. За одоо ингээд аах гэж одоо мораар явуулаад ийшээ таваад тэнгис ороороо бөөс хүчтэй өгөөд энэ тайган л байгаа. Гэдгийг багжуул байсан битээ би. Тэд багжуул байсан бас асуудаг л байсан байна. Би одоо танд одоо Понсон дуудган байна шүү дээ. Понсон дуудган дээр одоо Монгол улсын ерөнхийлөгч ирж ирсэн шүү дээ. Та одоо бас тэрийг тэр түүхээс нь та ярьсан мэдж байгаа юм. Тийм Монгол улсын ерөнхийлөгч хэн ирсэн Элбэгт орж. За. Элбэгт орж Та байсан тэгэхэд байсан би энд талд амьдэрсэн тэр тайганд амьд. Би энэ миний үлгэн тайганд бас амьдэрдэг. Тэгээд өөрөөр нь нисдэг тэрэг боосон. Би оцсон. Би надад тэтгэвэр тусламж өгдөггүй байсан. Элбэгт орж одоо заргалдаж байж тэтгэвэрт орж. Тэрнээс урд нь бол энэ талын хүм, баян хүн надад тэтгэвэр өгөхгүй. Одоо улсаас их мөнгө төгрөг тэтгэмж өгч байсан тэрнээс хасч ирсэн юм байна. Ерөнхийлөгч иргэд бас тэр тухайгаа ярьсаар байгаа. Элбэгт орж заргалдаж байж одоо тэтгэвэр тусламж тэрнээс хойш тайганд бас тайган уугур ястанд мөнгө ирж байгаа бас зовоод өгч байгаа. манай Понсол удган тэгэхэд одоо бөөгийн ямар зан үйл хийсэн бол Ямар ч биш зөөдөлдөг байсан. Тэгж зөөдөрлөв гэдэг үнэн л байдаг. Тэгж өнөөдөр ноор дундаа тэгж зөөдөрлөв гэж. Тэгж ярьдаг юм байсан. Миний гэж юм. Тэгээ би тал орцсон. Тэр хүн болоод өвгөөсөд гал голомжаа ажилтай хүн байсан. Тэгж ямар булга тэгж яад. Тэрнийг ээж унасан нэг хөөтийн айл болох гэж эрдэн шүүх гэж өвгөт тэр айлг болох. За одоо тэр өвгөөсөө онгод тэнгэр байгаа. Тэр гэртэн тэрнийг одоо модон дөлгөхгүй тулд. Игч юм гэнэ нуураас оргуулж аваад тайган даваад
чи энийг тахиж ав. Энийг тэр 450 төгрөгнөөс сайлантай юм хүн байсан. Тэрнээс зугдуулаад оргуулад тайганд аваад хайцсан. Тайганд чи энийг гэртээ энийг алаагтаа энэ цааг үсгээд өвгөсөд сэтэртээ саанаа чи би. Энийг сагаалаад энд сууж байгаа. Оргуулад тайг гарсан. Тэгээ удал үгээр байтал аяр сэт даргатай 2 суман цаа эренчид улаан уулан цааны нийлээд арай хич сум болгоен тул хармаа татан боогдаад бас сагаанаа дораад тэгээд одоо сум болсон нэр авч хөөхдө дулаа 8 дугаар ангитай болтол сум болгоод энэ тайган улсуудад одоо богжол хол байна. Хол байна богжол хол дүмбүүд одоо модно яадаг арч байсан хөвгүүд хол байчдаггүй нэг хийсаар байгаад байна. Ийм бол сэтэм бол энд бас ирж байсан сэтэм бол дээр цайд. Сэтэм бол самбог гэсэн юусэн гişүүд юусууд энд ирж байсан. Оо за. Танай энэ нутагт одоо тэр зад барьдаг ёсыг одоо уламжилж авч үлдсэн хэдэн хүн байна вэ одоо? Одоо надаас өөр тэр зад бол яа тэр эрэгчиг 80 бат аймагт 3 зад байсан. 3 зад нэг нь одоо баруун тайганд байгаа. Энэ чигээс одоо тэр тэнгэрд гардаг тэр зад болгоод хатуу зад болгоо. Тэгээд дандаа бэлбэсэлдэг. Тийм бэлбэсэлж нэгнээс садж байдаг. Тийм зад байгаа юм. Тэр ийзүүг эрт баруун тайганд бас байна. Ийзүүг эрт хипдэг сургуулсан. Тэр 3 үе дамжсан зад. Тэгээ тэр зад барьж байгаа улсуудаа гээд уулзаад явж байхад тэр амьдрал ахуйд нэг хүнд тусдаг шинжтэй. Хүнд тусдаг болдоггүй зад. Тэр зад болвол аргын олохгүй л болохгүй. Тэгээд 3 үе фангус сайран гэдэг сайран хүн тэнгэрнээс болгосон. Бөөж байгаад тэнгэрнээс шүтсэн өвсөн дотроо хоошаа байгаад тэнд болгосон. Хатаг тавиад одоо тэнгэрнээс болгоод бөөж байгаад тэнгэрнээс болгоод хатагнд боосон одоо закон нь тэнгэрнээс гэж зээд одоо өвсөн дотор хатаг тавьсан. Тэр хатагн дээр бөөрөнгөө чулуу унтсан явдээ тэрнийг фангус сайран гэж одоо хатгаа энэ юм хэвтрэгээд ав. Хатгаараа дээрээс нь унтсан бай. Дээрээс нь хүчиж хүндэж байгаад. Одоо тэр хатган дорааж аваад. Одоо тэрнийг бас дахин бөөлж байгаад. Одоо гэртээ ирээд тэнгэр дээрээ хүмүүсээд бөөлж байгаад одоо тэр задыг энд тогтоох болсон. Өөрөө хүнээ болгосон. Тийм учраас тэр зад бол энд байгаа. Энд 3 хүнд ахар сайранд гэж нэг зад байгаа. Хангус сайран комбусэтэн зад гэж байгаа. Иргэжгээ зад гэж байгаа 3 зад. Ахар сайран гэдэг нь бас сайран хүн. Энэ улаан уулын энэ баруун талд хөгөө гол үер багтал улаан үер баг. Сахатны яхонаад ахар сайран гараад сад тавиал уулаар сасараад гараал явчихдаг өвгөн байсан. Ахар сайран гэж бас сайран. Энэ задыгаа бол одоо бас агуулж явах гарахта тодорхой ёс дэглэм барих гэдэг одоо нарийн журам дэглэмтэй л юм одоо яригдах юм ба штэ. Тийм зүйл. Тэнд ч нойтон арц, хуураац ийм хөдрөө харсан тулан байдгийг.
Тэн дээр өнгөөрөө арснууд хийцэн байна. Сас борооруулах гэх юм бол нойтон арсаа яагаад сан тавиад дэнзэл суугаар донзол суугаар үгүй хэлээд одоо болоо. Тэгэхээр яг манай бөө мөргөл тэнгэр шүтлэгтэй бөө мөргөлийн одоо бас гол заа заншил энэ нутагт үлдсэн байна. Тийм. Тий. Одоо хүнээс юм асуудаг гэдэг бол бөө шүдэггүй. Энд бөөлсөөр бүгдээрээ хотод бүгдээр урагшаад тэгээд хүн хотод яваад өдөр шиг хэнгэр сөнөж хэнгэр доогараад байд юм байсан би. Тэ өдрийн чи хэнгэр доогарч тэгээд би тэр хот руу бас залуу цагтаа би сэргийн алва улаан хооронд улаан хооронд байсан. Одоо орон аль сэргийн ангид байсан? Би Тагнуулын анги бие даасан Тагнуулын тусгай анги гэж бие даасан тэр ураад байсан бид тэр Монгол орон Тагнуулж тэр болти хэлсэн байхгүй одоо болтол хөгжсөн байгаа. За. Тэгээс одоо энэ орон нутагт одоо нэртэй зөвстэй одоо олонд одоо бас төмөнд одоо хөндлөгдсөн тийм сайхан удган зайрангууд байна одоо таны нэрлүүл. Нэрлүүл одоо бүгд оноосон энэд нэртэй багжуулаад бөөлж байдаг бай. Одоо тийм хүн тэр урд лонк гэж өнчин энэ баруун тайганд миний хөрвөн гана гэж хүн би энэ лонк. Тэр бол удмаараа одоо бөө аль цагт бөөлж ирсэн болсон. Бөө удамтай тийм болсоо тэр л байгаа. Тэр ёо миний тэр эцэг минь сайран хүн байсан. Өнөөхөд хий тавьсан юм. Одоо манайд ганц ийм нэг сав байдаг. Жижигхан ангиж явах чиглэл зөөж яваарай гэж. Өнөөдөр ээждээ энэ хөөчин айл болоход өгөөрэй нэг. Ангиж явахдаа зөөж яваар. Айлд явсан зөөж яваарай. Тийм хүзүүнээс өөдгий явуулдаг бараг л одоо тийм юм хийж тавиад өнөөдөр эцэг тань энэ одоо тэгээд онос юм гэж энэ авгаа миний авгаа бол Монгол авгаа дарахт юм уу бураад юм тийм авгаа энэ одоо тэгэхээр таны эцгийг чи одоо зайран хүний чи энэ хаана онголсон байна одоо? Одоо тэр багтан хошоо гэж миний залбирлаа гэж урдан ёсон бөө гэж ёсон бөө байсан. Урдан ёсон бөө гэж нэртэй. Тийм ёсон бөөтэй удамтай хүн. За. Тэр бөөнөө бүгд багтан хошоонд амьдарч байсан тэнгисээ тэрт. Тэгээд унасан багтан хошоо ийм гүвэ байд. Тэр гүвэнэд орой дээр бүгдээрээ хэнгэр дээлээ үлгэсэн. Тийм ёсон гүвэ байгаа. Тэр ёсон гүвэнэ орой дээр миний эсгээ минь 10-аад настай байгаад бавунжи ахын гэж ахваасаа тэр чид нутаг руу явуулчих. Тэгээд энэ дээр тэр очоод багтаа хошоонд дээр тэр эсгээ минь хэнгэр авчаад урд чилэн тэнгис үер юм гар харга баг. Тэгэд наан тэр нацаг зайр бүрдээ уярд нэг гуан дээр үлгэдэг. Би унаад тусаад ölчидэг үдэг тийм багш болов. Ээж минь хаасаа энэ хөвн унаад тусаад байд. Ямар учир байна гэд хаасаас гоо энэ эцэг нь одоо тэнгэрдээ багтаа хошоонд өлгөгдөх ёстой юм нодлон зун
тэнд үлгэх ёстой байд. Ус үер болоод одоо үлгэж болоогүй. Одоо ус үерлээс урд тэнгис гаргаж богтын хошоо дэргүүн тэнд одоо зайлварыг наваг 10-аад настай байхдаа дагуулад бовонж ах мэгс этэртэй сагаан цаанд тэр хэнгэрдээд буулгаад тэнгис гаргаж байж байна. Тэгээ одоо тэр ахуйд нацаг сайран бөөлөгд одоо хэнгэр яат бөөлнө гэж бодоод би гурван хүн оцсон. Тэр хоёр нэг одоо тэнгис гарсан байд. Гурван цаламууд байдیں۔ Гурван цаламууд нь яард. За хасурван сар. За цаага наваалал ургайлал. Тэгэл 10-аад настай би цаага борууч яваад нэг гөлön үйдэ. Харуулж тэр сам дээр. Харуулж байсан. Оо бүшиман бөөжл бай. Зарчих садлаа. Садангуудаа тоогаад ирлээ. Оо цаага шинж авсан. Бөөлж боолсон суудыг. Ингээд хараад онгорон атсан мутал юм бай. Тэргүүн орой дээр тэнд ирүүл гэж авслаа. Тэр нэг том эр болж яваад тэр энд л үлгэж байсан да би энд саага наваалж энэ хаашд байсан. Энд өргөж байсан да гэдэг. Том эр болж яваад тэр модаа уучаад үзлээ. Үсэн юм. Амнаж яваад үз. Оо яард нэг мушглата. Сумнууд үзүүртэйчиг сум үзүүргээчиг тийм төмөрнөд тэр мод нөө яард унсан хэвдэд юм. 100 цалаам одоо дахихта одоо уншдаг тамлаг дуудлага гэж байна гэж тусдаа. Үгүй яа одоо тэр тамлаганд бол өөрөөр мод өөр аюунда мэдж байгаа юм учраас. Тийм учраас одоо миний одоо удам төрлөөлөд бүгд төөтэй. Хөөд байхгүй ч болсоо. Үгээс ингээ юм сэтэртэй саатай байсан тайганд байдаг. За ингээ танд их баярлалаа. Энэ нутгийн хаан зон олны тухай түүхийн талаар бас одоо энэ өөрөө одоо шүтэж залж явдаг удган модтой юм байна та. Тэрний одоо зан үйлийн талаар ан хийж найз нөхдөдөө явж байхдаа бас зад ашиглаж ан хийжсэн одоо тийм түүхтэй хүн байлээ те. Тэр эдрээс одоо бас сайхан ярьлаа.